За хятадын кино өдрүүд Монголд болоод 6 кино 7 кино яг үнгүү тавигдсан байна. Үзлээ. Би бараг 3 4 ч үзчихлээ. Хамгийн их ер нь ингээд хятадын кино чинь бидний нөгөө нэг дээр үйд чинь бид нар чинь ингээд хятадын кино гэхэлэр нэг шин янгоны их ч юм шиг нэг юм арай илүү дорны соёлын нөгөө нэг юм хитрхи их жүжиглэлттэй илүү жүжиглэлттэй гэж ярьдаг тийм кино байгаад байдаг. За нэг бол нөгөө зодонтой кинонууд, нэг бол нөгөө фантастик тэ нисэд байдаг газарт боодгоо кинонууд яваад байдаг бол энэ удаагийн сонгогдсон 7 кино үнэхээр чанартай бүтээлүүд байна. За тэр залуучуудын яг ингээд өнөөдрийн амьдралыг харуулсан Надтай гэрлэлч гэдэг кино тий надад бол үнэхээр супер санагдлаа. Ягаад гэвэл чинь 3 4 гэр бүлийн юм харилцааны залуу гэр бүлийн харилцааны асуудал гараад байгаа шүү дээ. Тэр чинь нэг нэг онгоцны нисгэгч залуугийн тий ингээд нэг нөө хянагч хийдэг хүүхэнтэйгээ болж байгаа харилцаа тий нэг нь болохоор нэг бүжигчин хүүхний тий ингээд Швейцар Франц хөгжимчин хүүхний тэр Францд очиод нэг юм нэг төрж бүдлж явж байгаа тэм нэг юм харилцаа. За нөгөөх нь болохоор тэр нэг юм загварын агентлагт ажилладаг бүсгүйн тухай тий. Тэгээд тэр нь тэр хүний тухай нөгөөх нь болохоор тэр зочдгуудд амьдэр зочдгуудлын тогооч хийдэг залуучуудын гэр бүлийн тухай гэдэг ингээд дөрвөн том ийм амьдралыг харуулж байна. Яг ингээд нөгөө нэг залуучуудын амьдралд тулаад ирэхлээр зүгээр нэг юм нэг ингчхэд л болчих юм дээр ингээд алддаг шүү дээ тий залуучууд алддаг. Тэгээд тэрнээсээ болоод амьдралынхаа туршид ингээд нэг юм гэдэг засч болохооргүй алдаач гэдэг юм уу тий нэг бол алдаж болохооргүй хүнийг алдсан байдаг ч гэдэг юм уу. Аюу гай харуулсан. Аюу гай харуулсан. Тэгээд ямар нэгэн тийм илүү дутууд жижиглэл даалга байна. Тэгээд орчуулга маш сайн. Орчуулга маш сайн болсон байна. Манай өөр Монголын дуу оруулалтын багийнхан энэ орчуулга хийсэн баг. Орчуулгыг нь бол хийсэн баг. Яг тэр киноны дуу оруулалт нь бол манай нөгөө дуу оруулдаг залуучууд л оруулсан байлээ л дээ. Тэгэд орчуулга нь тийм гоё байх хэрэг чинь ингээд наалдаж ойлгоход их амархан болчихж байна. Ер нь бол тэгэд бидний нөгөө нэг хятад киног хардаг тэр ингээд өнцөгч нь шал өөрчлөлтөө шүү дээ. Яг нэг хэсэг чинь бид нар ч бас нэг ахаад нэг юм нэг солонгосын ч юм шиг юм уу нэг бол Японы ч юм шиг тийм сериалын стилэр хийцэн хятад кинонуудыг үзчихсэн бол одоо бол яг цэвэр холливуудын кино шиг ч гэдэг юм уу яг одоо юу гэдэг юм Орсын кино шиг тийм энгийн натурал амьдрал дээр хийцэн кинонууд гараад эхэлж байна шүү дээ. Тэгээ энэнгээрээ үнэхээр супер юм. Үнэхээр тийм ингээд нөгөө нэг яаж эдгээр юм гоё те ингээд зохиолооч гоё хийж юм. Тэгээд нэг актер тийм супер ингээд зөрчил мөрчил ихтэй тийм юу юм уу зохиол юм уу гэхэлэр бас тийм биш те. Тэгээ энгийн яг амьдрал дээр байгаа зохиол мөртлөө үнэхээр гоё хийцэн. Тэгээд тэр зураг авалт ямар гоё юм. Тэр залуучууд нь ямарч гоё залуучуудыг аваад тоглуулсан. Тэр залуучуудын тэр жүжиглж байгаа өөрсдийнх нь тэр жүжиг дүрээ ойлгоод тэ тэрэн дээр ингээд хитрүүлээд байхгүй мөртлөө яг л тэр нэг хүний амьдралд нэг ийм нэг шаналтай үе юм уу ийгтэй. Тэг нэг бол ингээд нэг ийм шийдвэр гаргахад хүнд болж байгаа энэ үед нэрийг бол үнэхээр гоё гаргасан байлээ. Тэгээ үнэхээр супер кино байлаа тэр Надтай гэрлэж гэдэг киног та бүхэн үзээрэй.